би нэг 7 8 дугаар ангид байхдаа л дуудуулж эхэлсэн л дээ. Тэрнээс өмнө бол одоо өөрийнхөө дуулдаг байрдгийг сайн мэддэг байсан. Маа тэрэ байх нар бол их 90 оны их үед урамтэл дуу хийж хамтлаг байгуулж одуулж ирсэн. Тэднэрээс би хараад ер нь ийм дуучин болох юмсан гэдэг хүсэл их төрсэн. Алт үеийн за энэ рок pop юм бас алдартай дуучдаг хараад ямар гоё юм бэ? Энэ ах хэч нар шиг гоё дуучин болох юмсаа гэдэг хүсэл мөрөөдөл бол ер нь жоохон махасаал төрж исэн. Зурагтаар дандаа гоё дуучид гарч үнэхээр Монголын манаас гайхалтай уран бүтээлч таа гардаг байсан. Тэгээ тэр бүхнийг харж шүтэж хайрлаж өнөөдөр бас энэ дуучин болох гараа мань гэсэн. Ирээдүйн одод гэдэг тэмцээн байсан. Аа дууных нь ирээдүйн одод аа бүжгийнх нь тэмцээн болохоор одод болох юмсэл ингээд. Залуучдын соёлын төвцгөн байгууллагууд хүүхдийн энэ уралдаануудад оролцож исэн. Эхний нэг жилд нь оролцоо, дараа нь бол урилгаар дуулах гэх мэтэл тухайд болдог байсан. Одод болох үслэн ирээдүйн одод гэдэг юм. Одооныхоор бол гигаас одод гэдэг шиг ийм уралдаан тэмцээнд болох оролцож исэн. Одоо одод болох үслэн гэж бүжгийн уралдаан болдог байсан тэмцээн. Одоо рэп бүжгийн тэмцээн. За тэр нь би 2 удаа одоо шилдэг бүжгч болж исэн. 7 дугаар ангида манай хөгжим бүжгийн манай ангийн 5 оخت одоо нийлж тэр тэмцээнд орж исэн. Тэ маш амжилттай гран при шагналыг авч исэн. Жохон багч ингээл тэмцээнд оролцоод медаль авна гэдэг нөгөө медалаа ингээл 3 хоног ингээл тэмрээл өвтлөл ямар ягаад бол тэр нэг бүх зүрх сэтгэлээ зориулаад ингээл хүч хөдөлмөрөөр ингээл зориулсан учраас тэр зүйлд маш их хайлттай байдаг байсан. Би тэгээ ирээдүйн одод гэдэг тэмцээнд нь ороод тухайн үедээ бас нэг өөрлөлийнхт нь төрүүлж исэн. Тэгээд тэр бол бас миний бас нэлээн бас надад бас урам өгсөн тэмцээн байсан. Ерөнхийдөө бол дуучин болох хүсэл мөрөөдөлтөө хүрэх бол хамгийн түрүүнд оролдлого, хичээл зүтгэлээс л ихтэй юм шүү гэж хэлмээр. Чи одоо үнэхээр дуучин болоод ингээм амжилт гаргаж чадах уу? Тэ энэ зүйлээр ингээ хол явж чадах уу гэд зарим усууд одоо хэлжсэн усууч бас байдаг тэ. А гэхдээ миний зүрх сэтгэл надад юу хэлж ирсэн бэхлээр чи ирээдүйд амжилт гаргана. А амжилт гаргахын тулд чи өөрөө тэрнийхээ төлөө тууштай байх хэрэгтэй гэж бодсон. Хүнд асар их дур сонирхол байвал тэр хүнд зүйл бол өөртөө юу ч биш юм шиг санагддаг. Тийм учраас юмыг хүнд гэж бодох талаас нь бодоод хэрэггүй. Асар их дур сонирхол, асар их одоо төрлөө шуналтай ханддаг байх асуудал л энэ чухал байна. Хүн хүсэж мөрөөдөхтөл амархан боловч тэндээ хүрнэ гэдэг бол маш их цаг хугацаа, зарим нэг зүйлийг их сайн дэвчих хэрэгтэй байдаг юм лээ. Тийм учраас хамгийн хэрэгтэй зүйл бол дэвчээр бас зорилготой үнэнч байх. Хүсэл мөрөөдөлтөд үнэнч байх нь хамгийн чухал. Тэгээ ер нь бол өөрө урлаг маань бол хүн маш том хүмүүжил өгдөг гэдэг утгаараа бол одоо энэ урлаг гэдэг үгээр маш гайхамшигтай сайхан зүйл. Дуучин хүний ажилчин болвол нэг талдаа бол буян хийж байгаа гэж шүү дээ. Энэ чинь хүмүүсийн сэтгэл санаанд хургацсан байсан муу хар энергиүүдийг гаргаж хүмүүсийн сэтгэл дотор сайхан энергиг шингээж өгдөг юм. Одоо буянтай. Тайзан дээр гаргасан дуугаа дуулж тэр дуусан дуугийн маань үзэгчд хүлээж авч одоо надад зориулж алга ташрах тэр мэдрэмж маш сайхан байдаг. Монголынхаа одоо нийт арт түмэнд уран бүтээлээрээ танигдчих, хайрлагдчих, одоо хүндлэгдчих юм гэдэг бол хамгийн сайхан уран бүтээчүүний хамгийн сайхан зүйл тэр үед юм да. Хамгийн гоё юм нь тайзан дээр хүндлүүлэх. Хамгийн гоё. Зурагтаар гарах, зүгээр од болох бол нэг тийм сонирм биш. Сайл хамтлаг гэхэл ихэд тэр зэрэгтлийн орлон ваа гэрэлж байгаа. Тэр л хамгийн гоёшт. Би бол эмээ өдрөө өссөн. Тэгээд ийм хөөхтөд дуучин бастал миний амьдрал бол бүхэлдээ өөрчлөгдсөн. Одоо өдөд ингээд энэ ярилцлагыг өгөөд одоо бяцхан дүнэртээс ингээд ярьж байгаа да. Их баяртай байна. Ийм сайхан боломжийг урлаг надад олгосон. Урлаг гэхдээ хатуу, чин сэтгэлээсээ, зүрх сэтгэлээсээ энд өөрийгөө зориулж чадах юм бол урлаг бол мэдээж шагнадаг. Бахархах зүйлтэй байна гэдэг мань бол өөрөө их том одоо шагналын учраас ялангуяа манай залуучууд маань одоо ирээдүйд хааж болж байгаа дүүнер маань бол би яавал сайн дуучин болох уу? Яавал тэр зүйлийн оргилд нь хүрэх үү гэдгийг маш тань одоо өөрөө өөртөө зориг тавиад өдр болгон маш сайн хөдөлмөрлөх хэрэгтэй. Зоригдоо одоо үнэнч байх хэрэгтэй гэж боддгийн. Хүсэл мөрөөдөлтөө бас үнэнч байх хэрэгтэй гэж боддгийн. Дуучин болох бол ганцхан өөрөө дуулаад бүжиглээд шүлгээ зохиохыг хилдэггүй. Хамгийн том нөлөө оруулсан хүмүүс бол New Star Studio хамт олон. Анхны хайрын дод болсон Нишлиавта залуу бид нар л бүтээсэн гэгэн алсын одод 2014 оролтооны оролцогч та нар ч гэсэн дүүнэрт маань над шиг юм боломж бас байгаа. Одоо яг одоо бас ирээдүйд дуучин болъё. Энэ урлаг гэдэг энэ том айлд одоо бас өөрийнхөө хүчээсээ сорь гэж байгаа манай ихэнх дүүнэр маань те хамгийн дөрөнд одоо бас
том ахчнаар бас их сайн сонсож тэр усууд юм бас хэлж байгаа ярьж байгаа зүйл юм бас сайн олж авах хэрэгтэй гэж би өөртөө бодож байна. Ер нь бол аливаа тэмцээнд ороод төрүүлэхтэй чухал биш. Энд оролцоод өөрийгөө сорж үзээд өөрийгөө хэн бэ гэдгийг мэдрэх нь хамгийн чухал гэдэг. Энэ урлаг гэдэг юм хүнийг төлөвшүүлдэг. Одоо дуу гэдэг юм бол хүнийг одоо өрөвч зөөлөн сэтгэлтэй болгодог, төлөвшүүлдэг, соёлтой болгодог, ухамсарыг дээшлүүлдэг тийм. Ийм гоё наадамд ингээ оролцож байгаа одоо жил хэрэгт сумын хүүхдүүд мэн улам чанарчж байна. Одоо ер нь эцэг эхчүүд хүүхдүүдэд гоё анхаарал тавьдаг болсон байна. Тийм учраас энд оролцож байгаа хүүхдүүд мэн илүү их зоригтой, илүү гоё зоригтой тийм. Ганцхан одоо би нэг дуучин болно гэж байгаа юм биш. Өөрийгөө илүү гоё сориод энэ тайзан дээр одоо юу чаддаг вэ гэдгийг л харуулаасай л гэж хэсэж байна. Хүсэл мөрөөдөл гэдэг бол хамгийн агуу зүйл шүү. Мөрөөдлөө ч биелүүлэх бүрэн боломжсог гэгээн алсын одод маань одоо олгож байна. Тийм учраас энэ бол чиний алдах ёсгүй боломж гэдгийг маш ойлгох хэрэгтэй. Миний бодлоор бол бидний ирээдүйд бол хүүхдүүд гэгээн алсын одоо одод болж байгаа их мод дүнүртэй бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд ахын та нарыг бас чин сэтгэлээсээ дэмжих болно. Энэ нэвтрүүлгийг би үнэлж дуртай. Тэгээд Монголын ирээдүй болсон одоо ирээдүйн мундаг дуучтай хавьяаслыг бичсэн дүнүртэй бүгдэнд нь чин сэтгэлээсээ амжилт хүсье. Гэгээн алсын одод 2014 энэ сайхан уралдаанд оролцож байгаа нийт бичсэн дүнүртэй залуучууд бүгдээрэнд нь авиас билгийн урлагийн өндрөөс өндөр амжилт аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Бүгдээрх нь авиас билэг дэлгэрч явах болтугай. Гэгээн алсын одод 2014 урлагийнх наадамд оролцож байгаа бүх хүүхдүүдтэй амжилт хүсмээр байна. Тэгээд битгий шантраарай. Ямар ч гэсэн чиний мөрөөдөл биелэх болно гэж хэлмээр байна. Тэгээд мөрөөдөлдөө үнэнч байгаарай. Зорилготой үнэнч байгаарай. Тэгээд өдөр бүр бэлтгэл хийж өдөр бүр одоо сургалтаа хийж байгаарай гэж зөвлөмөр байна. Тэгээд амжилт хүсье хүүхдүүдтэй.